잡아놔. 네? 어서 잡아놔. 저도 못 대래. 네네. 자, 오늘은 그렇게 사감스나 다. 어, 사이 자, 비트니스들 올라온 바다로 떠서 어떠스다 민트출게 들키 먹을쇼 온라인들 아주 어서 텐데 얼굴 붙은 바가마 대개라 유니문 텐데 들수들이 바이래 미디 콘트트고 오르기 아, 자, 바이 자, 인사하고 들만한 아주 어서 담주올라다 타니 바이르대로 바이르 냄자 타니 하이르트가나 비안부 떨쳐서는 탄수로라 민트출게 일겠습니다. 아, 자, 바이 네, 하이르트 아니 흔들게 쓰면 민트출게 담주올주기 다구리함 선수 보람시다, 너? 자, 그걸 담주올주기 Юнимын хайртай ханда энэ хөө сайхан өдөр мэндийг хүргэе. Орчлогоор бод шинэ хүн болон мэдээлж олон олон хүнийг баярлуулж байсан онцгой энэ хөө өдөр мэндийг чамдаа хүргэж байна. Хайрлаж хайрлуулхад зүрх яаж тогтолдгийг хүн хүнээ дүүргэж бүтэн болдог гэдгийг чамаас албый мэдэрсэн. Энэ амьдрал би чамтайгаа учирсанда үнэхээр дэндүү хэрэгэлтэй байдаг шүү. Харигаа уурлуулж гомдоож байсан болоочлаарэ. Миний амьдралд мандсан нар минь юм шүү чимэн. Чамда үнэхээр үгээр хэлэх аргагүй тийм л их хайртай юм шүү. Дөрсөн өдрийн гал халуун баярын мэндийг хайртай хандаа хүргэж байна гэдэг. Аа дуучин эдэрч авахлангийн дуулсан хөөхөн чамтайгаа химээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За баярлалаа. За дараагийн дууг нь ханаас маань асуугаад ханы маань дуртай нэг дууг нь бас заавал явуулаарай гэсэн байгаам. Эхлээд ойлаа танд зориулсан дууг сонсоод эргээд толбогдё. Энэ оронд та сонсохдоога бодож байгаарай. За. Холостай нурын эргээрээ Хоншууд олондо Хүрстэй дэлхийн ингээрээ Хүн зонор олондо Хүн зоны хадундаса Хөрхөн чамтайгаан учиржээ Хөрхөн чамтайгаан Чуть-чуть.
Хүн сэтгэл хайрын балаараа зүрхийн минь дүүргэж, хан хорвогийн жаргал бүхнийг надаараа төсөөлдөг. Чамдаа зориулаад хэдэн үг холбоод шүлэг болгоод бичээ гэхээр чамааг минь магтах үгс дэндүү цөөдөл болохгүй юм аа. Зүрхний минь нөгөө тал уусан чамдаа хязгааргүй хайртай шүү хайртай хандаа. Төрс өдрийн галгалан баярын мэндийг хүргэж байна гэд хайртахана бямд орчосон. Хамгаас хайртахана чулуун баттай эдгээс өмтчүүлгээг дөнгөж цаврглаа. Зэрэгт холбогдъё байна уу? За хайр таных нэлгээс өмтчүүлгээ таалагдсан болов уу танд? За дараагийн дууг нь таны дуртай дууг явуулаарай гэсэн ямар дуу сонсгоо бодож амжсан болоо та? Ингээд нэг толгондаа гээд ямар дуу сонсгоо бодож чадсангүй. За лойла эргээд бас хандаа зориулаад дуучин эдэрж явахлан хань онгийнхаа хамт дуулсан чи бидэн хоёр гээд сайхан дууг явуулах юм уу? За тэгёоли. За тэгвэл хамтдаа дуугаа сонсоод эргээд толбогдё. Утсаа битгээ залгаарай та. За. Ногит Алэг дэлхийг гэрээ гэвээ Хүхтэн рийг мөрлөн өндийсөө Хос багн чи бид хоёроо Одын өндрий Эврэгэ Оха тододи тургагиби Эвли чуцэн тавн хааны Эхлэл төгсөлөн чи бит хоёро Эвли чуцэн тавн хааны Эхэл төгсөлөн чи бит хоёро цаг тотгоог ээ тинүн талаа босгоог ивэ үнин заяг мяда хадгны үлти утсан чи бид хоёроо үнин заяг чи бит хоёро Ийм захси хайраг ээ Инх голомтоо түүхэгивэ Ичээ сойхох ган туулагни Ихэрдөлн чи бит хоёро Ивдэч уулцсан таван хааны Ихэл төгсөлн чи бит хоёро Хүхтэн гэрээг мөрдөн өнгийсөө Хосрахан чи бит хоёро
Өнөөдөр төрсөдөрөнд тохиож байгаа хамгаас хайртахана Чулуун баттай төрсөдөрийн баярын мэндийг хүргэе. Хандаа хайртай шүү гэдэг. Аа хайртахана бямд орж ирсэн алгасмд чулгээг дөнгө цавруулж дууслаа. Зэрэг толбогдөө байна уу? За тэгэхээр хоёулынх нь яриа бичлэг болоо үлдэхин. Энэ хүн өчө танд хайртай хандаа бас хандаад хэлэх үг байгаа болоо. Хандаа баярлалаа. Маш их хайртай шүү. Үлэрхийн байлаа. За тэгэлгүй яхав. Төрийнх амьдралда энэ хорвогийн хамгийн сайхан бүгдийг үсэй. Амьдрал над жаргалаар дүүрэн, ажил үйлсээр үргэлж бүтөмжтэй байхыг хүсэн эрой. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ, баяраа сайхан тэмдэглээрэ та. За баярлаа. За баярлаа, баяр та. Happy birthday to you. Happy birthday to you. Happy birthday, happy birthday, happy birthday to you.